Залуучуудын хөдөлмөр эрхлэлтийн талаар мэдээлэл хүргэх, харилцан туршлах солилцох санал бодлыг сонсох, залуучуудад ажлын байр санал болгох, зуучлах зорилгоор Ховд аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газраас Ховд ажлын байр, халамжаас хөдөлмөртө хилэлцүүлэг хөдөлмөрийн үдрлэг арга хэмжээг Ховд аймгийн засаг даргын тамгын газар дээр энэ өдөр зохион байгууллаа. Ховд аймгийн 17 суманд хуваарай хөдөлмөр эрхлэж буй болон стартап арга хэмжээнд оролцсон залуучууд оролцоо төслийн төгсөгч нийгмийн дэмжлэг туслалцаа зайлшгүй шаардлагатай үрхийн хөдөлмөрийн чадвартай гишүүд ажил идэвхтэй хайж байгаа залуучууд ажил олгогч нийт 300 гаруй хүн оролцсон ховд ажлын байр халамжаас хөдөлмөрт хилэлцүүлэг хөдөлмөрийн үдрлэг арга хэмжээг хөдөлмөр халамжийн үйлчилгээний газрын дарга Бэлэгдэмбрэл аймгийн засаг дарга Болромоноор нээж үг хэллээ. Өнөөдөр ховд ажлын байр халамжаас хөдөлмөрт гэсэн хилцүүлэг хөдөлмөрийн үдрлэг арга хэмжээ зохион байгуулж байгаа. Энэ арга хэмжээний маань гол зорилго бол ерөөсөөл бас л хүмүүсийг одоо ажлын байртаа орлоготой болгох юм зорилготой. За энэ арга хэмжээнд бүх сумдаас одоо хөдөөгийн сумдаас төлөөлөл оролцож байгаа. Аймгийн төвийн хүмүүс оролцож байгаа. Ажил олгогч нар оролцож байгаа. Ажилгүй иргэд оролцож байгаа. Залуучууд оролцож байна. Мөн одоо гарааны бизнес стартап арга хэмжээнд хамрагдсан залуучууд, оролцоо төсөлд хамрагдсан залуучууд гэдэг ихэвчлэн ер нь залуучуудын төлөөлөл оролцож байгаа. Өнөөдрийн энэ арга хэмжээн дээр бол нийтдээ бас нэг нийтдээ ажлын байр руу зарлагдаад явж байгаа. Одоогийн байдлаар нэг 100 орчим ажлын байр бол нийтдээ зарлагдсан. Энд дээр давхар манайхан бас бол яг ажил сонирхсан залуучууд бол үйлчлэгээ үзүүлж байна. Түүнээс гадна бол хүн болгонд бол боломж байдаг гэдгийг бас хүмүүст ойлгуулах юм зорилготой арга хэмжээ байгаа. За манай хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас тодорхой санхүүгийн дэмжлэгүүд авсан иргэд одоо залуучууд хүмүүсийн одоо өрхийн үйлдвэрлэл эрхлэгч нарын бүтээгдэхүүнүүд бас энэ дээр үзэсгэлэн байдлаар гарсан байгаа. За энийг бас одоо тодорхой санхүүгийн дэмжлэг авснаар улам өргөжүүлэх боломжууд бас байдаг талаар манай одоо жижигэн өрхийн үйлдвэрлэгчээс одоо хувьцаат компани болохоо өргөжүүлж ажиллаж амьдарч байгаа энэ залуучууд бизнес эрхлэгчдийн одоо туршлагыг бас залуучуудтай одоо өгөх юм зорилготой. Мөн одоо залуучуудын төлөөлөл бас энэ одоо оролцоо төсөлд хамрагдсанаар ямар боломжтой хамрагдаад яаж одоо бид нэр ажлын байртай болсон талаараа бас мэдээлэл өгсөн ийм арга хэмжээ байгаа. За тэгээ өнөөдөр энэ арга хэмжээг бас олон нийтэд хүргэх тал дээр бол манай хэвлэл мэдээллийн байгууллагууд бас ажиллаж бид нэр ерөнхийдөө энд оролцогч маань нэг 100-аас 150 орчим хүнийг төлөвлөсөн бол одоогийн байдлаар 300 орчим хүн одоо мэдээллийн хэрэгслээр дамжуулаад ингээ ирсэн байна. Тэгээ бидний энэ үйл ажиллагаа бас өргөн дэлгэр энэ болж байгаа та бүхний дэмжлэг туслалцаа бас хэрэгтэй бас үр дүн өгүүлж байна гэж та бүхэндээ бас талархал илэрхийлье. За энэ арга хэмжээнд оролцсоноор залуучууд маань цаашдаа ер нь ажлын байраас гадна бас бизнес эрхлэх боломжууд байна. Мөн одоо нээлттэй ажлын байрууд байна. Одоо бас мөн халамжаас хөдөлмөрт гээд одоо аймгийн засаг даргын санаачлаад одоо ажил авангуутаа санаачлаад бас нэг тусгай бий дэйсэн аймгийн стратеги одоо халамжаас хөдөлмөрт гэдэг стратеги бодлого хэрэгжүүлэхээр одоо зорилт тавьсан. Тэрнийхээ хүрээнд бид нар бас яг одоо төслөө боловсруулаад энд одоо нээлттэй оролцож байгаа энэ хүмүүстэй бол нээлттэйгээр танилцуулаад цаашид одоо нэмэлтээр одоо энэ хүмүүстээр юу толгомдоод байгаа, цаашдаа юу авч арга хэмжээ хэрэгжүүлэх үү, энэ хөтөлбөр төлөвлөгөөндөө энэ хүмүүсийн ямар санаа оноо тусах уу гэдэг байдлаар хилцүүлэг өргнүүлээд за энэ бол манай хамгийн үр дүнтэй өнөөдрийн одоо чухал ажлын нэг юм аа. За хөдөлмөрийн зах зээлийн өнөөгийн төлөв байдлын талаар би бас одоо өөрийнхөө мэдээлэл хамгийн сүүл дэлгэрэнгүй мэдээлэл өгнө. За энэ жилийн хувьдад бол 2022 онд нийтдээ 1450 орчим ажлын байрны захиалга ирснээс 1288 буюу бараг 90% хүмүүс бол ажлын байрны зочлогдсон байж байгаа. За шинээр одоо засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрт нэг 600-аас дээш ажлын байр бий болгох зорилтыг төвшүүлэн ажилладаг бол энэ жилийн хувьдад 860 орчим шинэ ажлын байр бий болсон. Түүний одоо 42% нь бол төр буюу удирдлагын чанартай ажлын байр байгаа бол төв одоо 50-аас дээш хувь нь бол байнгын ажлын байр бий болсон байна гэсэн мэдээтэй. За ажилгүйдлийн төвшин бодвол яг баруун бүстээ одоо улсын дундчтай харьцуулаад үзэх юм бол баг буюу 7% явж байна одоо. Ховд ажлын байр халамжаас хөдөлмөрт хилэлцүүлэг хөдөлмөрийн үдрлэг арга хэмжээний хүрээнд үлэмж урам дэлгэр компани захирал Үлэмж Наран бүжин брендийг үүсгэн байгуулагч Инх Цаяанаар бизнес эрхлэх боломж ба бэрхшээлийг давантуулах талаар өөрсдийн туршлага түүхээсээ хуваалцсан бол 2021 оны оролцоо төслийн төгсөгч оны тэргүүний ажилтан анх туяа хүссэн хүн бүрт ажлын байр байдаг талаар өөрийн сэтгэгдлээ хилж үе тэнгийнхээ залуусыг хөдөлмөрт бэлтгэхдгийг уриаллаа.
Түүнчлэн хөдөлмөр халамжийн үйлчлэхний газар аймгийн засаг даргын тамгын газар аж ахуйн нэгж байгууллага ажил олгогчдод хамтран зохион байгуулсан арга хэмжээний үеэр хуваарай хөдөлмөр эрхлэгч залуучуудын бүтээлийн үзэсгэлэнг гаргаж ажлын байрны захиалга танилцуулах зуучлал хийгдсэн байна. Манайх одоо энэ хөө брэндээ үүсгэн байгуулаад жил гаруй хугацаа болж байгаа. Хамгийн анх эхлээд сүүс бүтээгдэхүүн нэс одоо нэг 4-5 төрлийн бүтээгдэхүүн гаргадаг байсан бол одоо 20-д нэг төрлийн бүтээгдэхүүнийг гаргаад бас өөрийнхөө одоо үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнээ зарж боловлуулах одоо мазала нэртэй кафег байгуулад ингээд ховчудаа энэ аминд энэ бүхэн эрүүл хүнсээр үйлчлээд ажиллаж байна. Ерөнхийдөө орон нутгийн нөгөө онцлог шингэсэн зорилт хэрэглэгчдэд сэтгэл ханамжинд дийц одоо бүтээгдэхүүн бол бас ховор байдаг учраас ховд аймгийнхаа орон нутгийн одоо бусад сумууд аймгийн одоо орон нутгийн онцлог шингэсэн юм бүтээгдэхүүнийг хий гэж бодоо. Тэгээд одоо төрүүлчихсэн хийж эхэлж байгаа. Тэгээд хүүхдээ харангаа энийг хийгээд бас ингээд зараад бас өөртөө орлогыг бий болгох боломжтой болохоор би ер нь бол өөрийнхөө сурсан мэдсэн зүйлийг бусдад хуваалцъя гэж ер нь бол бодож байгаа. Тийм болохоор утгагүй сургалтад зохион байгуулнаа. Энэ оны 10 дуусар сарын 14-ний өдөр аймгийн засаг даргын санаачилгаар ховд их сургуулийн биеийн тамирын зааланд ховд ажлын байр хөдөлмөрийн яарм гарга хэмжээ зохион байгуулагдаж ховд аймгийн 70 гаруй ажил олгогч нараас 431 ажлын байрны захиалаг зарлагдаж газар дээрээ 112 хүн шууд ажлын байртай болсон байдаг. За түүнчлэн сүүлд 150 гаруй хүн нэмэгдэж ховд ажлын байр арга хэмжээний хүрээнд өөрийн гэсэн байнгын ажлын байртай болсон нь ховд ажлын байр хөдөлмөрийн үдрлэгийн үр дүн гэж харж болно. Тиймээс дээрх арга хэмжээгээ жилд 4 удаа ялангуяа хавар намарт тогтмол зохион байгуулж байхаар тогтжээ. За өнөөдрийн арга хэмжээ маань бас ингээд оны отхон 7 хоног болж байгаа. Тэгээд анх бол одоо 150 залуучуудад зориулад хийсэн бол ирсэн хүмүүсийн маань тоон ингээд 200 даваад үнэхээр бас идэв хөндөртэй их сайхан арга хэмжээ болж байна. За засаг дарга болоод энэ 3 сар гаруй хугацаанд бол бид нэг арга хэмжээг одоо ингээд 3-таа хийж байгаа. Хөдөлмөрийн яармаг болон үзэсгэлэн худалдааны юм хамтарсан арга хэмжээг бол 3-таа хийж байгаа. Манай аймгийн хөдөлмөр халамж үйлчлэхний газар маань одоо орон нутгийнхаа баялаг бүтээгчид болох одоо энэ жижиг дунд үйлдвэрлүүдэд хэмжээ юм үзэсгэлэн худалдаа хийгээс гадна эдгээрийн одоо байжуулах стартап арга хэмжээ янз бүрийн одоо дэмжлэг төсөл хөтөлбөрүүдэд оролцдог. Ингээд яг энэ хурлааны танхим дотор болж байгаа арга хэмжээний хувьд бол халамжаас хөдөлмөрт чиглэх, халамжаас хөдөлмөрт шилжих энэ засгийн газрын бодлого болон оролцоо төсөлд оролцогчдын дунд юм сайхан хилцүүлэг болж байгаа. Та бүхэн сая дотор харсан байхаа үнэхээр олон залуучууд байгаа. Ховд аймгийн хувьд бол бас нэгэн залуу аймаг байгаа. Манай аймгийн амын 40% нь бол одоо 0-18 насны хүүхдүүд байдаг. За үн дээр ингээд залуучуудын тоо маань үнэхээр их байгаа. Тэгэхээр бид нэр халамжаас хөдөлмөр за цаашдаа ажлын байрыг нэмэгдүүлэх энэ бодлого дээрээ бол тухайлан залуучууд дээр бас нэлээд их онцож анхаарч байгаа. Сая би энэ танилцуулгандаа бас хилээд нэлээд онцож хийсэн зүйл маань ер нь улс орны хөгжлийг бол яг нуруунд дээр авч явж байгаа хүмүүс бол яахыг аргагүй баялаг бүтээгчд боيو одоо ховын өвчтнийхэн маань. За ховын өвчтний цаана хэн байгаа вэ гэвэл хөдөлмөр эрхлэгчд одоо ажиллаж анги маань яахыг аргагүй байгаа. Тэгэхээр улс орны GDP одоо дотоодын нийт бүтээгдэхүүнийг тооцоход хүртэл хүн амнаас нь шууд хамааралтай. Ажлын үр бүтээмжээр шууд хамааралтай. Тэгэхээр бид нар залуучууд улс орныхаа ирээдүйг ямар байна гэж төсөөлөхтэй бол үнэхээр бид бүгдийн өдр тутмын ажил дээр хэр үр бүтээлтэй байдгийг ямар одоо баялаг бүтээгч энэ бүгдээ шууд хамааралтай юм шүү гэдгийг одоо тусгайлан хэллээ. За миний хувьд залуу хүний хувь гэдгээсээ гадна засаг даргын хувьд бол одоо төрийн албаны томилгоо гэж ярьдаг тий. Одоо танил талаараа томилгодог энэ асуудлуудыг халах зүйлдер бол тусгайлан анхаарч байгаа. Сүүлийн 3 сард бол бүх байгууллагуудынхаа удирдлагатаа миний хэлж байгаа юм юу вэ гэхэлэр хамгийн одоо ажилдаа нээлттэй сонгон шалгуулалтаар шалгарч гарч ирсэн хамгийн чадвартай хүмүүсийг л томилороо хизээч. Би одоо энэ хүнийг томил, тэр хүнийг томил гэдэг зүйлийг ямар ч байгууллагын дарга нартай ярихгүй. Харин та бүхэн бүх ажлын байруудыг нээлттэй эд тод зарлж тэр ажлын байрн дээр хамгийн чадвартай хүнийг авах нь өөрөө эдийн засагт хамгийн үн нөлөөтэй юм аа. Тэгэхгүй бол зүгээр танил талаараа тавина гэдэг бол нэг бодлын шудраг бус тийм. Гэхдээ тэрнээс цаана том эдийн засгийн хохирлттай тэр ажилдаа шалгарсан бус хүн очно гэдэг бол тэр ажлын байр өөрөө үр дүнгүй байна, үр бүтээмжгүй байна гэсэн үг юм аа. Тэгэхээр энэ шударга ёсыг бий болгохоос гадна төрийн албаны энэ томилгоог нээлттэй ил тод сонгон шалгуулалтаа явуулна гэдэг бол өөрөө эдийн засгийн хувьд асар их ач холбогдолтой зүйл юм аа гэдгийг бас онцлон тэмдэглэлээ.
Бүтэн өдрийн туршид үргэлжилсэн өдрөлөг арга хэмжээний үр дүнд ажил хөдөлмөр эрхлэх боломжийг олж харсан хуваарь хөдөлмөр эрхлэж буй залуучууд мэдлэг туршлагаа солилцсон. Хуваарь үйлдвэрлэлийн үйлчилгээ эрхлэж буй залуучуудад бараа бүтээгдэхүүнээ борлуулахад дэмжлэг үзүүлсэн. Ажилгүй иргэд ажлын байранд зуучлагдсан үр дүн өндөртэй арга хэмжээ болсныг оролцогчид онцолж байлаа. Хамгийн гол нь халамжаас хөдөлмөрт бодлогыг олон нийтэд танилцуулснаар тэдний санал дээр үндэслэн цаашдын үйл ажиллагаагаа төлөвлөж тусган ажиллахаараа ач холбогдолтой юм аа.